Сэмэтханоо, яг одоо би Филиппин улсын Cebu хотын Wild Angle-ийн сургууль дээр ирсэн байна. Angle-ийн сургуулийн чанар бол маш сайн, шинээр бүтсэн, хамт олон маш найрсаг ийм гоё сургууль байгаа. Wild International Language School нь 2019 онд шинэхэн нэгдсэн Филиппиний Cebu хотын төвд байрлалтай томоохон худалдааны төв үйлчилгээний газартай ойрхон байрладаг сургууль юм. Тус сургууль нь ганцаарчилсан хичээлийн танхимууд болон Group Bank, Lecting өрөө, биеийн тамирын зал, Yogi өрөө, Bee Dance сурах өрөө, оюутны амралтын өрөө, Coffee Shop, өндөр хурдны Wi-Fi, Fitnessтэй. Нийтдээ 120 оюутан хүлээн авах боломжтой. Өрөөндөө гэр бүлэрээ 1, 2, 3 дөрвөлээ гэсэн сонголтуудтай 5 тухтай. Өрөө бүр нь ариун цэврийн өрөө дүүштэй юм. Хичээлийн хувьд ASL, ерөнхий англи хэл, IELTS, TOEIC, TOEFL, бизнесийн англи хэл болон гэр бүлийн хөтөлбөрүүдэд сонгон суралцах боломжтой. Wild International Language School. Hi, I'm John. I'm the president of WYL International Language School and welcome you to our school. WYL was located in heart of Cebu City and you can have fun camp life here like a big family. We have high quality English teacher to provide ESL English program, family course, TOEIC and IELTS. And we also provide clean and comfort dormitory with delicious and healthy meal. If you join WYL, you will have the wonderful life.